Сургалтын дээр санал байгаа маа. Сая их хурлын дарга хэллээ. Үнэхээр одоо их хурлын гишүүн төрийн төшөө ард түмнийг төлөөлөх эрх бүхий хүн ямар байх ёстой вэ? Ямар шалгуур шаардлага хангасан байх ёстой вэ гэдэг тал дээр маш одоо тодорхой их хурлын дарга үгэлсэн. Яг л ийм л хүн байх ёстой. Хууль зөрчдөгөө, хулгай хийдэггүй, хийсэн ажилтаа хэлэх хөвгтэй өөрийнхөө төлөө бас өөрөө л бусдын төлөө ажилдаг. Үнэхээр одоо юу гэдгийг те. Төр ард түмнийхөө төлөө хоёр гүйцэтгэлээр зүтгэж чаднаа. Гэчихсэн одоо бие засчихсан, гэрээ засчихсан. А төрөө засалцах одоо хоёр гүйцэтгэлтэй ийм л хүн байх хэвээр. Их хурлын гишүүн гэдэг одоо тийм энэ албан тушаалыг одоо энэ эрх мэдлийг хувийнхаа ашиг сонирхлын төлөө ашиг сонирхлыг гүйцэтгүүлэх гэж одоо юм уу зорилго тавьдаг, ингэж орж ирдэг. Иймэрхүү хүмүүсийнд Монгол төрийн босгод ахиж битгий алхаасаа. Ийм хүмүүс алхахдаг байсан учраас өнөөдөр Монгол төрийн нэр хүнд унсан. Ингиж орж ирчээд ингиж ажилладаг учраас их хурлын гишүүн болох гэж хүн болгонд оролдог болсон. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт 126 болж байгаа үүний цааталт бол үндсэндээ бол их хурлын гишүүдийн эрх мэдэл бол буурч байгаа, хумигдчих байгаа. Цаашдаа их хурлын гишүүн болохыг одоо дуралдаг, сонирхдаг хүн цөөхөн болноо. Үнэхээр төр ард түмний хөдлөө хоёр гүйцэтгэл зүтгэж чадна гэсэн юм хүмүүс л орж ирдик болно. Болно. Энэ ч үднээсээ 76 78 гишүүн бол тойргоос ард түмэнд тийм үү. Нүрээ улаалгаад нүдээ бүлтгэлээ амлалтаа аваад хийсэн ажлаа тайлагнаад хийх хэрэгжүүлэх ажлаа тийм амлаад зориг зорилттой танилцуулаад мөрийн хөтлөөр дэвшүүлээд дэвшүүлээд сонгогдох бах. Энэ бол хуучин тэгж явдаг бас энэгээр явчихна. Ард түм өөрөө хэмд эмэрч үзэж байгаа сонгоно. Миний хувьд ч ихсэн бас жагсаалтаар дэвшэхгүй ээ, тойргоос нь дэвшнээ. Ард түмэнд дүнгээ тавилна гэж бодож байгаа. А гэхдээ энэ 48 гишүүн хувь тэнцвүүлэх профессионал араа сонгогдож байгаа. Энийг одоо зүгээр ингээд юу гэдэг нь намын жагсаалт дугуулад намын жагсаалт нартлалт нь одоо нэрийг цагаан толгойн дарааллаар гэх юм уу? Эсвэл одоо юу гэх юм намаас баг хурлаас жагсаасан жагсаалтаар гэх юм уу? Ямар хувь байдлаар дэвшүүлэх гээд байгаа. Ийм байдлаар одоо юу гэдэг юм? Энэ карманы хүмүүсийг дэвшүүлдэг. Хаалгаар биш тийм үү? Тооноор орж ирдэг. Мөнгөтэй нь орж ирдэг. Дарга нэг дагаж гүйдэг нь орж ирдэг. Ийм жагсаалт байх ёсгүй. Тийм болохоор энэ дээр тодорхой энэ хувь тэнцвэрийн төлөөлөх аргаар сонгох нэгэ тодорхой болгож өгье. 48-ыг сонгохдоо тэр гишүүдийн нэрийг дугуулж давхар. Жагсаалтанд орж ирэх намын жагсаалтанд орохдоор ард түмнэр нэрээ дугуулуулад олон санал авсан хүн их хурлын гишүүн тэр намын авсан квотын дотор багтдаг. Цөөн санал авсан хүмүүс нь үлддэг. Ийм шударга зарчим байх хэвээр. Ийм шударга. Тийм болохоор энийг энэ томилж яагаад оруулж болохгүй байна вэ? Энийг оруулаач. Ийм л одоо баймаар байна тийм. Нэгэнтэл одоо шударгаас тогтоохож байгаа бол нэгэнтэл одоо асуудал гэдэг юм уу? Хууль ард түмний төлөөлөл бүрийг хангуулж байгаа бол ийм боломжийг бий болгож өгье. Энийг одоо оруулж өгөөч гэсэн одоо оруулах ёстой гэсэн юм саналтай байна. За, жамын урлагийн зөвлөлт